Чи бүх хүнийг авчирч чадна. Тийм үү? Би өөрийнхөө төрсөн эцэгтэй уулзмаар. За, тэгвэл чи намайг шоронд оруулах гээд. Новшийн амьдрал намайг дээрэлхэж ханах болоогүй гэж юу? Шүүгдэгчийг эрүүгийн хуулийн тусгай ангийн залхих гэмт хэрэгт үйлдсэн гэм буруутайд тооцгоо. Танаас болж ээж ч намайг үсэр хаясан. Ээжээ, та хурдан ирээрэй. Чи миний бүгдийг авахгүй гэж хэлсэн биз дээ, мөн новш минь. Над шиг тамлагдаж яваа мянга мянган эгэл хүмүүсийн өмнөөс би та нараас ялалсан. Аль чиний хүүхэд юм бэ? Арчаагүй царайлаа хэвтжээ гэж бодсон уу? Чи энэ хэд хоногт ямар өөр болов вэ? Наад хараал эдсэн зан чанарууд чинь надад гааль болж ирсэн юм. Эргүүлж.